Сайн байцгаана үзэгч та бүхэн амралтын өдрөө ая тухтаа сайхан өнгөрүүлж байна уу? За 7 хоногийн бэмб нэм гаргуудад хүргэдэг тойм мэдээллийн хөтөлбөр хүрэхэд бэлэн болоод байна. Студиуд сэтгүүлч Саран Чимэг, за 2 дугаар студиуд сэтгүүлч Ганц Солмон нар ажиллаж байна. Орой минь үзэгчтэй тойм мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. За өнгөрч буй 7 хоногийн хувьд бол Орхон аймаг маань бол тамгын газрын дараагаар удирдуулсан ийм 7 хоног байлаа. За бусад албаны дарга нар болон за аймаг орон нутгийн дарга удирдлага орлогч дарга нар бол Монгол Ардын намын хуралд явсан ийм 7 хоног байлаа. За мөн аймгийн засаг даргын шуурхай хуралдаан дээр бол тамгын газрын дарга за нэгэн бас эрс шийдэмгээ үүрэг даалгаврыг өгсөн байгаа. За энэ бол бидний хойч үе болсон үр хүүхдийн эрүүл мэнд болоод за ходоодны болон дотор эрхтний өвчлөөс урьдчилан сэргийлэх ийм үүрэг даалгавар өгсөн байгаа. За энэ юу вэ гэхээр сургуулийн орчинд шарсан хуурсан хүнсний бүтээгдэхүүнийг худалдаалахыг хориглох шийдвэрийг бол гаргаж за мэргэжлийн хяналтын газар, боловсрол соёл урлагийн газар, эрүүл мэндийн байгууллагад энэ тал дээр маш хариуцлагатай арга хэмжээг авч ажил за хяналтыг сайжруулах гэсэн үүрэг даалгаврыг өгсөн байгаа. За энэхүү мэдээлэл гарсантай холбоотойгоор олон нийт за маш зөв зүйтэй шийдвэрийг гаргалаа гэж бас сайшруулж байгаамаа. За энэ мэдээллийг та бүхэнд яг одоо хүргье. Тэлээгүй оюун ухаан уруу татагдахтаа амархан байдаг. Яг энэ жишгээр бага насны хүүхдүүдийн нүдэнд юу харагдаж байна? Түүнийг идэхийг хүсдэг. За бага насны хүүхдийн эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй хүнсний бүтээгдэхүүнийг аль болох харуулахгүй байх нь эрүүл мэндэд хортой хүнсний бүтээгдэхүүн идэвхгүй байх давуу тал юм. За иймээс эрүүл мэндийн сайдын 2013 оны 207 тоот тушаалаар сургуулийн ойр орчимд худалдан борлуулахыг хориглосон хүнсний бүтээгдэхүүнийг баталсан байдаг. За тэгвэл сургуулийн газар гуанзанд за 20 та хоол хүнсийг худалдаасаар байдаг. Жишээ нь чихэр мөхөөлдөс, шоколад, кремтэй бүтээгдэхүүн, өндөг майонез, бүх төрлийн хийж үлсэн ундаа, кофе, тосон шарсан бүтээгдэхүүн, хоол хүнс, түргэн хоол, пицца, гамбургер, хот-дог, шүлний тос, өөхөн тос, түүгээр хийсэн бүтээгдэхүүн, за гэрийн хайрсан боорцог, мушка бов зэрэг багтдаг байна. За харин сурагчдын хувьд сургуулийн цайны газраас хамгийн хямдар нь бэршги, хуушур, мушка зэрэг олон удаа хэрэглэгдэж чанараа алдсан тосоор шарсан ширхгийн хоолыг авч иддэг байна. За энэ шалтгаанаас хамааралтайгаар бага насны хүүхдийн ходоодны өвчлөл нэмэгдэх болжээ. Шарсан бэршги, оромог эсвэл хуушураас эхлээ зардаг штеп. Яагаад энэ одоо эрүүл мэндийн яамнаас боловсролын газраас хоригдсан хоолыг яг бол одоо тэр мэргэжлийн хяналтын газар болохоор бол яг тийм юм хоригдсан гэсэн бол ерөөс олон улсны залт байдаггүй. Байдаггүй. Тий. Яагаад тэгэхээр тэр чинь нөгөө хуулиараа бол ерөөсөө тэгэж хоригдсан гэсэн юм ерөөсөө байдаггүй мал. Тэр зөвхөн удал сайдыг байх үед бол нэг тийм тогтоол болсон. Тэгэхээр тэрийг одоо тэр тогтоомжийг бол хүчингүүд гэж үзэж байгаа юм. Үгүй, хүчингүүд гэж үзэхгүй шүү дээ. За одоо бол гэхдээ танахаа бол хуушуур бэршгийг бол зарж байгаа тийм ээ. Хуушуур бол бараг зардаггүй шүү дээ. Энэ яг зөв хийж байна л да зөвөр бацрах юм бол тийм шүү дээ. Тэг хэмжээгээр биш шүү. Шинэ тасанд бол дандаа хайрдаг манайх бол. Сургуулийн цааны газраар ер нь үйлчлүүлдэг үү? Ер нь яг гэж үйлчлүүлдэг вэ? Ямар хүнсний бүтээгдэхүүн ер нь авдаг вэ? Бэршги, оромог гэж авдаг. Ер нь аль хөвчлээ. Ямар учраас бэршги авдаг вэ? Бэршги одоо үнэн хэмдээдгүй эсвэл өөр шалтгаан байдгүй. Үгүй зүгээр л тийм амттай гарсан нэг тиймэрхүү л. Танай сургуулийн цааны газарт одоо хүнсний бүтээгдэхүүн одоо чихэр жимсний төрлөөс ямар хүнсний бүтээгдэхүүн зардаг юм бол та нар мэдвэ? Чихэр тэгээд бас хоол идэг байхгүй юу? Тэгээд тэрийг нь тэгээ багш нар ер нь иддэг. Тэгээд бид нар тийм мундаа зарим их зардаг байхгүй юу? Тэгээд аваад идчих. Чихэр жимснээс ямар жимс чихэр зардаг одоо чинь контик ч юм уу зардаг. Зардаг бичнүүд зардаг ундаа тэгээд ерөнхийдөө эстэй чихэр мэхэр зардаг шин. Урд чихэр зөндөл юм зардаг. Контик эстэй чихэр шин тэгэл зардаг. Авч иддэг. Заримдаа өлсөд авч иддэг. Үйлчлүүлдэг. Нэг бичээ тэмхүүл зардаг. Ямар ундаа зардаг? Мөлт тийм байдаг ундаа зардаг. Хүүхдүүд ер нь тэр хүнсний бүтээгдэхүүн хэр авдаг юм болоо чи мэдэх үү? Авдаг шүү дээ.
За манай улсын хувьд хотоодны өрөвсөл хорт хавдраар нас баргастын тоо мөн тархалт өндөр орон. Тэгвэл хүүхдүүд их хэмжээний тосонд хайрсан транс өөх тостой хоол идэх нь ямар сөрөг үр дагавартай нь ойлгомжтой юм. За эдгээр бүтээгдэхүүнээс гадна шоколадны орц ихтэй бүтээгдэхүүн нь транс өөх тосыг агуулж байдаг. Транс өөхийг нэг удаа идэхэд л хүний бие организмаас 2 жилийн дараа гадагшилдаг. Эрүүл мэндэд маш сөрөг үзүүлэлттэй. За эдгээр нь эрүүл мэндэд цусны даралт болон цусны дах холестерины хэмжээг ихсгэж, судасны хатуурлаас сэргийлдэг бодисын хэмжээг бууруулдаг байна. За энэ нь зүрх судасны өвчин, цус харвалт, өргүйдэл, чихрийн шижин болон зарим төрлийн хорт хавдраар өвдөх эрсдлийг нэмэгдүүлэх сөрөг нөлөөтэй. За тиймээс даваа гараг бүр хуралддаг аймгийн засаг даргын шуурхай зөвлөгөөний үеэр тамгын газрын дарга соёлчгүй холбогдох байгууллагуудад яаралтай шарсан хуурсан хоол хүнс худалдаалахыг зогсоох үүргийг өглөө. Сургууль боловсролын байгууллагуудад байгууллагын аванс ажиллуулж байгаа хүмүүст албан бичиг өгөө. Хяналт, тайв, биелүүл, шарсан айсан бүтээгдэхүүн борлуулах багталтаар анхаар мэргэжлийн хяналтын бас давхар оролцсон. Одоо хүүхдүүдийн одоодны цаарал, одоодны өвчин чинь нэмэгдчихлээ шүү дээ. Маш өндөр түвшинд очсон. Энэ өдөртөө яадаг гэхээр шарсан бэршгээ, шарсан хуушур, үүдэн хуушур бэршгээ гэж үснийг ач тус. Энийг зогсоо. Тэрийг жигэнж болдго юм яадаг. Тэгээ хэлэх. Өнгөрч буй 7 хоногт болсон бас нэгэн томоохон үйл явдлын нэг бол 6 дугаар микро болон 7 дугаар хороолол эко хорооллыг тижээдэг төв магистралт шугамд бол гэмтэл гарсан гэсэн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэсэн байгаа. За тэгвэл энэхүү мэдээллийн мөрөөр яг тухайн гэмтэл гарсан өдөр бол бид мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэсэн байгаа. За тухайн газар нөхцөл байдал ямар байгаа талаараас мэдээллийг хүргэсэн. За тэгвэл түүний дараа 2 хоногийн дараа буюу 4 дахь өдөр бол дахин мэдээллийг хүргэсэн. За учир нь Согоот багийн орчин суугчд бол хэрэглээний усаар хязгаарлагдаад маш хүнд нөхцөл байдал үүссэн. За тиймээс өөр айл өрхүүдээс за мөн зэрэглэдэх 5 дугаар микро орчмоос бол усыг зөөвөрлөн хэрэглэж байгаа. За мөн бохирын ус бас байхгүй гэсэн юм хүндрэлтэй одоо асуудлуудыг бол илэрхийлж байсан. За үүний улмаас айл өрхүүдэд хэрэглээний усыг бол одоо автомашинаар зөөврөө арахаар түгээх ийм шийдвэрийг гаргаж айл өрхүүдэд олгож эхэлсэн байгаа. За тэгвэл тухайн газарт засварын ажлыг гүйцэтгэж байгаа Эрдэнэ тусад Улаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компани маань за мөн холбооны байгууллага за мөн Эрдэнэт болгоны цахилгаан дамжуулах төрийн өмчит компанитай хамтран энэхүү засвар үйлчилгээ хийж байгаа. За тус засварыг хийхэд 30 сая төгрөг шаардлагатай гэдгийг өөрчилсөн байдлаар тооцоолон гаргасан. За мөн 23-ны өдрөөс хойш за 2 хоногийн хугацаанд бол энэхүү засварыг хийж гүйцэтгэнэ гэсэн мэдээллийг өгсөн байгаа. За тэгвэл энэ амралтын өдөр бол энэ засварын үйлчилгээ бол дууссан байх нэ гэсэн үг юм аа. За яг энэхүү гэмтлийг бол газар хөлдөлт за мөн тэлэлттэй холбоотойгоор механик одоо гагнуурын хэсэгт бол ийм салалт үүссэн гэж үзэж байгаа юм. За тийм ч учраас засварын үйлчилгээг бол энэ амралтын өдрүүдэд багтаан дуусгана гэсэн байр суурийг бол хүргэж байгаамаа. Энэхүү мэдээллийг та бүхэнд хүргэж байна. Шугам бол анх 2007 онд хийгдсэн шугам юм байна. 2007 онд хийхдээ би гадна талаар нь бид нар юу хийгээд турбаагаар хамгаалт хийгээд хөтлөөрдод тэгээд дундуур нь турбаагаа гүйлгэсэн. Уул нь хамгаалттай бас янз янзын мөсч магадгүй гэж. Тэгсэн хэрнээ тэгээд гэмтэл гарч ирсэн. Тэр хөтлөөр дотроо гэмтсэн байна. Тэ. 6 дугаар микрын зарим өндөр хэсгүүд дээр ус очихгүй байна. Тэгээд жоохон ус хөрөлцөө даралт муудаад байна. Ер нь бол энийг 2 хоног 3 хоногт л дуусгачих нь зорилготой л үзээд байна те. Тэгээд ер нь өвөл ингээд хүүтрэл газар хөлдөж ирэх хавар одоо гисэх хоёрт нэг юм хөө хаваарууд ер нь өсчих гээд газрын дагуу одоо шугам шүлжээг их хэмжээгээр гэмтдэг юм юмнууд гардаг. Тэрний нэг болж ийн гэж үзээд. Өөрчлөсөн байдлаар бид нар 30 сая төгрөгийн тооцоо гарчгаад байж байгаа юм. За хэрэглээний ус хязгаарлагдсан айл өрхүүдийг өөр их үүсрээс усаар хангаж байгаач хүчин чадал хүрэлцэхгүй байгаа юм а. За тиймээс айл өрхүүдэд автомашинаар ус түгэж байна. За 6 дугаар микрийн орчин суугчид 8850-ээс 60-65 дугаард холбогдсон хэрэглээнийхээ усыг авахыг анхааруулж байгаамаа. Харин аварын хэмжээнд үүсээд буй гэмтлийг арилгахад шаардлагатай хэсэгт шугамыг солиход урьдчилсан тооцоогоор 30 гаруй сая төгрөг шаардлагатайг тооцоолон гаргасныг за Эрдэнэ тусад Улаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компаниас мэдээллээ.
За сэтгүүлч ганц олгонтой 2 дугаар студиэс холбогдож байна. За тэгэхээр сумын орон нутгийн хөгжлийн сангийн 2.1 тэрбум төгрөгөөр за энэ жил 109 ажил за бараа үйлчилгээ хийх худалдаа авахар төлөвлөсөн гэж байгаа. Тэгэхээр үүнээс он дамжин хийгдэх ажил одоо байхгүй гэж үзэж байгаа. Тэгэхээр бүх ажил дууссан бөгөөд 29 ажлыг улсын комист хүлээлгэж одоо үлдээд байгаа гэсэн мэдээллийг бэлтгэсэн байна л да. Тэгэхээр яг одоо биелэлд хангагдаагүй ямар ажлууд байна. За мөн 29 ажилд бас ямар ажлууд тусгагдж байна. Хичнээн төгрөгийн төгсөв хөрөнгөтэйгээр бас энэ ажлуудыг хийж байгаа юм би. Ягаад улсын комисс одоо хүртэл хүлээж аваагүй байгаа юм бэ гэсэн тайлбар хийхгүй юу? Тэгэхээр 2017 онд Баян сумын орон нутгийн хөгжлийн сангийн 2.1 тэрбум төгрөгөөр 109 ажил болон бараа үйлчилгээ худалдаж авахар төлөвлөсөн. За биелэлд хангалтгүй байгаа 2 ажил байгаа. За үүний нэг нь 4-ийн 7 дугаар харны автозамын засварын ажил байгаа. За автозамын засварын ажил одоогийн байдлаар 50% биелэлтэй явж байгаа. За баримтчиг удаашрсантай холбоотойгоор энэ ажлын гүйцэтгэл хангалтгүй байгаа гэсэн мэдээлэл хүргэж байсан. За мөн Баян сумын орон нутгийн хөгжлийн сангийн 392 сая төгрөгөөр спорт зал барих ажил хийгдэж байгаа. За энэ ажил 7 дугаар сард эхэлсэн бөгөөд 12 дугаар сард ашиглалтанд оруулахар төлөвлөдөд байгаа. За улсын комиссийн тухайд гэх юм бол за аймаг болоод Жаргалан цамын орон нутгийн төсөв болон орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа ажил дээр бас ажиллаж байгаа учраас Баян сумын ажил орхигдоод байгааг бол хэлсэн. За гэхдээ оноос өмнө за эдгээр улсын комисс хүлээж авах ёстой. За 29 ажил дээр ажлын хүлээлгээ өгнө гэсэн мэдээллийг за Баян сумын төсөв төрийн сайн хариуцсан мэргэжилтэн хүргэсэн юм. За тэгэхээр энэ талаарх мэдээллийг хүлээвье. 2016-нд 2017 онд хийгдэх бүтээн байгуулалтын ажлын саналыг иргэдээс авсан. Үүнд 10,000 өрх хамрагдаж за автозам машины зогсоол, орон сууцны байрны дээвэр, амралт чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх талбай байгуулах санал дээгүүрт ирэмлэгдсэн. Үүний дагуу 2017 онд сумын орон нутгийн хөгжлийн сангийн 2.1 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгөөр 109 ажил бараа үйлчилгээ хийх худалдаа авахар төлөвлөсөн. За үүнээс 76 ажил, 33 бараа бүтээгдэхүүн худалдаа авах ажил байна. За өнөөдрийн байдлаар бүтээн байгуулалтын ажлын биелэлд 98% явж байна. 29 ажлыг улсын комист хүлээлгээ өгөх үйлдэл байна. За биелэлд хангалтгүй байгаа нэг ажил нь 4-ийн 7 дугаар байрны автозамын ажил юм. Энэ нь бичиг баримтуудаа ширсантай холбоотой. Бүтээн байгуулалтын ажлыг үзвэл 9632 м2 автозам, за явган үний 2435 м2 замыг 369 сая, гэр хорооллын 35 байршилд 240 сая төгрөгөөр гүүрэн гарч барих, барилга дээвэр засварт 60 сая, гэр хорооллын сургууль болох 2 7 дугаар сургуулийн гаднах талбайг тохижуулах ажилд 158 сая төгрөг тус зарцуулжээ. Одоо нийт гүйцэтгэлээр бол 109 төсөл хэмжээгээр 33 бараа тоног төхөөрөмж бол 100% нийлүүлэгдэж дууссан байгаа. 76 ажлаас 45 нь бол улсын комисс бүрэн хүлээж авсан байгаа. 29 ажил нь бол улсын комисс хүлээн авах шатанд явагдаж байгаа. Энэ нь болохоор аймаг Баян Жаргалан 3 улсын комисс 7 хоногт нэг ажилч болгож байгаа. Удаашралтай байгаа тул одоо улсын комисс хүлээн авах 29 ажилтд байна. Он намж байгаа ажил байхгүй. Одоо нэг ажил бол гүйцэтгэлийн 50% тагаа бусад ажил бол Баян ажил бол бүрэн дууссан гэж хэлж болно. Иргэдээс ирсэн бүх нийтийн эрүүл мэнд, спорт, амралт, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх саналын хүрээнд сумын мэдээлэлд спорт зал барьж байна. Энэ ажил сум хөгжүүлэх сангаас 392 сая төгрөгийн төсөв баталсан. 7 дугаар сард тендер шалгарсан орон нутгийн компани барилгын ажил эхлүүлсэн бөгөөд 12 сард ашиглалтанд оруулахар төлөвлөд байна. Ашиглалтанд орсны дараа за ажилуулах журмыг баталж ард иргэдэд хөнгөлөлтөө үнээр үйлчилгээ үзүүлнэ гэдгийг хэллээ. Орон нутгийн төсвөр хийгдэж байгаа ажилд он дамжин хийгдэх ажил байхгүй. Оноос өмнө улсын комисс ажлан хүлээн авч бүрэн дуусгах юм. За өвлийн ихэнх сар ирсэн энэ цаг үед цагаагаар эрс хүүтэрч гэр хорооллын айл өрхүүдийн галтлахаа нэмэгдэж байгаа. За Орхон аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа түлээний захуудад за иргэдийн түлээн үрсээр хангах хангалттай нөөц байна уугүй юу? За үүн ханш ямар байгаа талаар цаг үеийн мэдээллийг өнгөрсөн 7 хоногт бол бэлтгэсэн байгаа. За иргэдээс мөн энэ хүсэлтийг бас эрүүлсэн. За тэгвэл Орхон аймгийн хэмжээнд яг цаг агаар хүүтэрсэнтэй холбоотойгоор гэр хорооллын айл өрхүүдийн одоо түлээний эрэлт нэмэгдвэл одоо хангалттай нөөц байхгүй зөвхөн 7 хоногийн нөөцөл байгаа гэсэн мэдээллийг гэр хорооллын буянд хангаа түлээний захын одоо зохион байгуулагчийн зүгээс өгсөн байгаа. За яг одоо буянд хангаа зах дээр нэг шуудаа хагалсан түлээг бол 3,000 төгрөгөөр за мөн нэг шуудаа нүүрсийг 6-аас 7,000 төгрөгөөр за 2 төрлийн нүүрс бол худалдаалагдаж байна. За харин нэг портер одоо сайн ачсан модыг бол 200,000-аас 230,000 төгрөгөөр худалдаалж байна гэсэн мэдээллийг өгсөн. За гэсэн ч иргэд бол өөр байр суурийг илэрхийлж байгаа. Мэдгүй 7,000 л гэж ах шиг байна шүү дээ. Хаадах юм уу? Багнуур гэсэн.
За Багнуурын нүүрсэл авлаа шүү дээ. Одоогийн байдлаар ердөөсөө түрээсэлж байгаа нэг 6-7 хүн л байгаа. Тэгээ гаднаас орж ирдэг нь бол сайн хийлж мэдэхгүй энэ сум долгоноос орж ирдэг моттой машинтай малчд иргэд бас олон байгаа шүү дээ. 200-аас 230 хооронд л байна. Тэгээд л модныхаа хэмжээнээс янз янзаараа. Тэгээ яг оволцоод л ингээ аваад ирчимтэй авах юм бол нэг тийм уддаггүй шүү дээ. 7 хоногийн нөөц үеж чадахгүй. Дээдл нь 230 хүрсэн. Тэрнээс илүү дээшээ гарч үзэг. Өөрснөө хувь хүмүүсээс авж байгаа мод нь 240-50-аар эсвэл 60-70-аар ч авж байгаа хүмүүс аа. Хувь хүмүүсээс л гэж авж байгаа болохоос яг манай захаас 260-70-д гарсан мод нэг байхгүй. Сэтгүүлч ганц холбондоо баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийн мэдээ хүргье. За өвлийн ихэнх сар ирсэн энэ цаг үед цагаагаар эрс хүүтэрч гэр хорооллын айл өрхүүдийн галтлага нэмэгдэж байгаа. За Орхон аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа түлээний захуудад за иргэдийн түлээн үрсээр хангах хангалттай нөөц байна уугүй юу? За үүн ханш ямар байгаа талаар цаг үеийн мэдээллийг өнгөрсөн 7 хоногт бол бэлтгэсэн байгаа. За иргэдээс мөн энэ хүсэлтийг бас эрүүлсэн. За тэгвэл Орхон аймгийн хэмжээнд яг цаг агаар хүүтэрсэнтэй холбоотойгоор гэр хорооллын айл өрхүүдийн түлээний эрэлт нэмэгдвэл хангалттай нөөц байхгүй зөвхөн 7 хоногийн нөөцөл байгаа гэсэн мэдээллийг гэр хорооллын буянд хангаа түлээний захын зохион байгуулагчийн зүгээс өгсөн байгаа. За яг одоо буянд хангаа зах дээр нэг шуудаа хагалсан түлээг бол 3,000 төгрөгөөр за мөн нэг шуудаа нүүрсийг 6-аас 7,000 төгрөгөөр за 2 төрлийн нүүрс бол худалдаалагдаж байна. За харин нэг портер сайн ачсан модыг бол 200,000-аас 230,000 төгрөгөөр худалдаалж байна гэсэн мэдээллийг өгсөн. Мэдгүй 7,000 л гэж ах шиг байна шүү дээ. Хаанхын нүүрс? Багнуур гэсэн. За Багнуурын нүүрсэл авлаа шүү дээ. Одоогийн байдлаар ердөөсөө түрээсэлж байгаа нэг 6-7 хүн л байгаа. Тэгээ гаднаас орж ирдэг нь бол сайн хийлж мэдэхгүй энэ сум долгоноос орж ирдэг моттой машинтай малчд иргэд бас олон байгаа шүү дээ. 200-аас 230 хооронд л байна. Тэгээд л модныхаа хэмжээнээс янз янзаараа. Тэгээ яг оволцоод л ингээ аваад ирчимтэй авах юм бол нэг тийм уддаггүй шүү дээ. 7 хоногийн нөөц үеж чадахгүй. Дээдл нь 230 хүрсэн. Тэрнээс илүү дээшээ гарч үзэг. Өөрснөө хувь хүмүүсээс авж байгаа мод нь 240-50-аар эсвэл 60-70-аар ч авж байгаа хүмүүс аа. Хувь хүмүүсээс л гэж авж байгаа болохоос яг манай захаас 260-70-д гарсан мод нэг байхгүй. За буянд хангаа захын зохион байгуулагчийн зүгээс энэхүү тайлбар мэдээллийг өгч байгаа ч гэсэн за иргэд бас манай телевизийн иргэдийн нэр нэвтрүүлэгт хандаж за болгон Орхон аймгийн хамтын ажиллагааны гэрээний дагуу буухтын түлээний захыг оруулж ашиглалтанд оруулсан бол за буухтын түлээний захад мод нийлүүлж байгаа иргэдээс за энэхүү буянд хангаа захын худалдаа эрхлэгчид модыг худалдаж аваад за үн нэмж зарж байгаа гэсэн ийм мэдээллийг бас өгсөн ба за энэ мэдээлэл яг албан ёсны гэдгийг бол эх 7 хоногт бас тодруулан хөрөх болно. За яагаад гэрээгээ зөрчин өөр захын худалдаа эрхлэгчид модыг нийлүүлж байна. За харин газар дээрээ бас өөр мэдээлэл өгчөөд за эргүүлээд үнийг хөөрөгдүүлж байгаа иргэд нь буянд хангаа захын худалдаа эрхлэгчид мөн үү үгүй юу гэдэг дээр бас бид албан ёсны тайлбар мэдээллийг холбогдох албан байгууллагаас бас эх 7 хоногийн оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөр авч хүрэх болно. За тайм мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. За 2 дугаар студио руу дахин холбогдъё. Сэтгүүлч ганц алман. Тэгэхээр шинэ маршрут нь хамран сурах тойргийнхаа хүрээнд одоо сурахгүй байх нөхцлөөр хангаж байна гэсэн нийтийн төвлөртэй холбоотой за мөн боловсролын байгууллагын за хамран сургах тойргийн тойрогтой холбоотойгоор мэдээллийг бэлтгэсэн байна л да. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулийн сурагчид хамран сургах тойргийнхаа дагуу одоо суралцах ёстой. За тэгвэл сургуулийн ачаалал тэнцвэржиж за бага насны хүүхэд аюулгүй орчинд бас сурч хүмүүжнэ гэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ шаардлага байгаа үед яагаад одоо сурагчдын автобусны шинэ маршрутыг батлахдаа одоо аслагдсан багийн хүүхдүүдийг гэр хорооллын хүүхдүүдийг за гордын болон хотын төв рүү хүргэж өгөх ийм боломжтойгоор зохион байгуулсан юм бэ гэд энэ талаараас мэдээллийг бэлтгэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт Баян өндөр сумын цэцэг даргын хувьд за сурагчдын автобусны шинэ маршрутыг бол баталсан байгаа. За энэ дээр аслагдсан багийн сурагчид хотын төвийн сургуульд очихдоо за автобус дамждаг байсан бол за энэ дамжих асуудлыг үгүй болгож за нэг автобусаар за сургууль дээр очих нөхцөл боломжийг ханган шинэ маршрутыг баталсан гэсэн мэдээлэл хүргэсэн.
За тэгвэл хотын төвийн сургуулиуд дээр анги дүргэлт бол хэтэрч гисэн явж байгаа. За ялангуяа 14, 8, 4, 5 дугаар сургууль дээр бол 1-р ангийн нэг ангид 40-оос 50 сурагч суралцж байна гэсэн мэдээлэл бол хүргэсэн байгаа. За энэ бол хамрын сургах тойргийн хүрээлэл үйлчлэхгүй эзэлт авсантай холбоотой. За нөгөө талаар эцэг эхчүүдээс өөрсдийн ажилд хөдөлмөрлөж байгаа газрынхаа ойролцоо хүүхдүүдэд сургах хүсэлтэй байдагтай холбоотой юм. За тэгвэл энэ асуудлыг сурагчдын автобус яг шийдвэрлэх боломжтой байсан. За учир нь гэх юм бол хамрын сургах тойргийнхаа хүрээнд сурагчдаа хүлээн авч сургуульд нь хүргэж өгөө. За эцэг эхчүүдийн хувьд заавал өөрсдийнхөө ажилдаг газрын ойролцоо за хүүхдүүдэд сургуульд өгөх шаардлага болох юм. За гэтэл яг энэ хэрэгцээ шаардлага байгаа үед сурагчдын автобусны маршрутыг батлахдаа за аслагдсан багийн хүүхдүүдийг хотын төв рүү хөргөж өгдөг байхаар зохион байгуулалт хийсэн нь өөрөө их алдаатай юм. За энэ талаарх мэдээллийг хүлээн авъя. За анги дүүргэлтийн асуудал бид удаадраа ярьж байгаа. Өнгөрсөн хичээлийн жилд 12 дугаар ангийг 1336 хүүхэд төгссөн. Илсэлт маань жилийнхаа төрөлтөөс шалтгаалаад 2130 болж ерөнхийдөө 800 гаруй хүүхдээр элсэгчдийн тоо өссөн. Энэ утгаараа захын сургуулиуд бай, төвийн сургуулиуд бай, бүх сургуулиудын төвшөнд анги дүүргэлт 1-р ангийн хувьд бол энэ жил өндөр байгаа. Захын сургуулиуд дунджаар 33-аас 35, төвийн сургуулиудад сая нэр бүхий дурддагдсан 4, 5, 8, 14-р сургуулиудад дээдл нь 49, 48, 49 хүүхэд хүрч. Хичээлийн шинэ жил эхлэхэд сургуулиуд хамран сургах тойргийн хүрээнд сурагчдаа элсүүлдэг. Энэ жил шинэ тойрог батлан сурагчдаа хүлээн авсан. За гэсэн ч бэлтгэл ажил бүрэн хангагдаагүй. Эцэг эхчүүд өөрсдийн ажилдаг газрын ойролцоо хүүхдүүдэд сургуульд өгөх сонирхолтой байдаг нь хамран сурах тойрог мөрдөгдөхгүй байх шалтгаан болж байна. Гэтэл бага ангийн сурагчдыг аюулгүй сургуульд нь хүргэх сурагчдын автобус нь хамран сурах тойргийн чиглэлийн дагуу биш, аслагдсан багаас хотын төв рүү сурагчдыг зөөж байна. Өнгөрсөн 7 хоногт сурагчдын автобусны шинэ маршрут батлагдсан. За үүнд аслагдсан багийн сурагчид хотын төвд ирээд дамждаг байсан асуудлыг таслан зогсоосон гэж дурдж байсан. Нэг автобусаар яваад шууд сургуульд очих нөхцөлийг мөрдүүлэх чиглэлээр маршрутыг давхцалгүй байдлыг үүсгэсэн. Урд нь говийн хүүхэд барилгасан дээр ирээд барилгасан дээрээс ахиж унаад суугаад 14 дэх сургууль чим 12 дэх сургуулигаа очдөг юм давхцал байсан. Нэг хүүхэд үндсэндээ 2 автобус дамждаг байсныг энэ давхцалыг алга болгож маршрутаа бол баталж байгаа. Анги дүүргэлтийг багасгах сургуулийн ачааллыг тэнцвэржүүлэх, бага насны хүүхдийн аюулгүй байдлыг хангах нийт тэргүүний шаардлага байгаа. Энэ үед сурагчдын автобусны маршрутыг эсрэгээр нь батлаад байна. Зүүн ойл хүүхэд амьдарч байгаа ойр орчмынхоо сургуульд суралцах нь аюулгүй. Сурагчдын автобусны шатхууны зардалж бага гарах боломжтой. Гэтэл эсрэгээрээ захын хорооллын сурагчид хотын төвийн сургуульд сурах нөхцлөөр хангаад байна. Ихэвчлэн Дэнж, Эрдэнэ, их залуу, Гоёлагийн сурагчид хариаллынхаа дагуу биш 14 зэрэг сургуулиудад суралцж байна. За сэтгүүлч ганц олондоо баярлалаа. За тэгэхээр сургуулийн хамран тойрох одоо хүрээтэй холбоотойгоороос аймгийн тамгын газрын дарга бол боловсрол соёл урлагийн газрын даргад бол үүрэг даалгавар өгсөн байгаа. За ачаалал хэтэрсэн байгаа 4 сургуульд бол зохицуулалт хийх, хамран соргох тойргийн дагуу сургадаг юм уу, эсвэл энэ ачааллыг бас тэнцвэржүүлэх юм үйл ажиллагааг одоо маш яралтайгаар зохион байгуулаа гэсэн байгаа. Хотын төвийн 4 сургуульд бол боловсрол соёл урлагийн газраас за энэхүү ачааллыг тэнцвэржүүлэх зорилгоор одоо дахин нэг ангийг шинээр нэмж байгуулах юм бас үүрэг даалгавар өгсөн байгаа. За тэгвэл 5 дахь сургуулиас бусад сургуулиуд нь бол одоо энэ үүрэг даалгаврыг биелүүлэх боломжгүй гэсэн юм үүрэг даалгаврыг өгсөн гэж бас мэдээлэл ирсэн. За учир нь нэг ангийг шинээр байгуулахдаа за нийт ангиудаас суглаа явуулж анги тус бүрээс одоо хүүхдүүдийг одоо сугалснаар шинэ ангийг бий болгох ийм зохион байгуулалтыг хийнэ гэсэн байгаа. За тэгвэл сургуулиуд маань энэ боловсон хүчин за мөн ангитай холбоотойгоор бол энэ зохион байгуулалтыг хийх боломжгүй гэсэн тайлбарыг өгсөн байгаа. За харин 5 дугаар 10 жилээс бол за ангийг бол гаргаж болж байна. За харин боловсон хүчний тал дээр бол асуудалтай. За үүнийг дагаад эцэг эхчүүд бас маш их эсэргүүцэн байр суурьтай байгаа. Яг ямар зохион байгуулалтаар хийх талаар бол одоогийн байдлаар судалж байна. Ер нь бол анги тус бүрээс суглаагаар бас ингэж хүүхдийг сугалж шинэ анги байгуулсан ч гэсэн за эрэгтэй эмэгтэй хүүхдийн тэнцвэртэй байдлыг хадгалж бас анги дүүргэлтийг хангах нь зөв юм а гэсэн ийм одоо шийдвэрт хүрээд байгаа гэсэн талаар бол мэдээлэл хийсэн байгаа. За дараагийн мэдээнд анхаарлаа хандуулно. Тэгэхээр сэтгүүлч ганц олмон энэ талаар бас бэлтгэсэн байгаа. За хөтөлбөр эрхэлж байгаа хүмүүсийн тоог жилд нэг удаа гаргадаг. За 2017 оных хараахан гараагүй байна гэсэн. За гэвч аймгийн хэмжээнд за өнгөрсөн онд бол 33133 иргэн хөтөлбөр эрхлэж байгаач за тал хувь нь бол одоо ийм
зээлтэй, цалингийн зээлтэй гэсэн мэдээллийг бол Монгол банкнаас бэлтгэсэн байна л да. Энэ хүү мэдээллийн дэлгэрэнгүй та өрөхгүй юу? Тэгэхээр 2016 онд Орхон аймагт хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн тоо бол 33 мянга байсан. За 2017 оны тоо гараагүй ч гэсэндээ энэ тоо буурах магадлалтай. За учир нь гэх юм бол 2016 онд за шинээр ашиглалтанд орсон үйлдвэрийн тоо 2017 онд шинээр ашиглалтанд орж байгаа үйлдвэрийн тоноос харьцангуй их байсан. За харин 2017 онд үйл ажиллагаа явуулсан. За үйл ажиллагаанд доголдолтой болсон. За дампуурсан үйлдвэрийн тоо бол нэлээдгүй их байгаа учраас хөдөлмөр эрхлэгчдийн тоо бол буурах магадлалтай. За тэгвэл Монгол банкнаас гаргасан бас 2017 оны эхний 6 сарын дүн мэдээллээр за 12552 иргэн 102 тэрбум төгрөгийн цалингийн зээлтэй гэсэн мэдээлэл гарсан. За үүнээс үзэхэд бол за Орхон аймагт ажил хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн тал нь цалингийн зээлтэй гэж харж болохоор байгаа юм. Тэгэхээр өнөөдрийн байдлаар Орхон аймагт яг хичнээн банк үйл ажиллагаа явуулж байна. Хичнээн салбар бас байдаг юм бэ. Тэгэхээр эдгээр банкудаар дамжуулаад нийт одоо 32949 иргэн бас цалин тэтгэвэр мөн бизнес эрхлэх зорилгоор бас зээл авсан гэж байна. Яг хичнээн төгрөгийн зээл авсан байна. Энэ талаарх мэдээлэл өгөхгүй юу? Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар гэх юм бол Орхон аймагт 7 салбар банкны 39 салбар үйл ажиллагаа явуулдаг. За эдгээр банкнаас гэх юм бол нийтдээ одоо давхарцсан тоогоор. За давхарцсан тоогоор гэдэг нь бол нэг хүн бол 2 зээлтэй гэж болно гэсэн үг. За нийтдээ 32949 иргэн за 257.6 тэрбум төгрөгийн зээл авсан байгаа юм. За үүний 4.9 тэрбум төгрөгийн зээл нь чанаргууд шилжсэн байна. За өөрөөр хэлбэл ихэвчлэн бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллага иргэний зээл нь чанаргууд шилжсэн байгаа юм. За энэ нь өмнөх оны мөн үеэс за 20%-аар өссөн үзүүлэлт буюу 97.2 сая төгрөгөөр өссөн үзүүлэлт байгаа юм. За тэгвэл нийгэмд чанаргүй зээл олчирсноороо за иргэд болоод банк санхуд ямар сөрөг үр дагавар авчирдаг талаарх мэдээллийг бас хүргэсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг хүлээн авъя. 2017 оны эхний 10 дугаар сард нийтдээ 1920 ажлын байр бий болсны 42.7% буюу 820 шинэ ажлын байр байна. Шинээр ажлын байр нэмэгдэж байгаа хэдий ч үйл ажиллагаанд зогсох дампуурсан үйлдвэр энэ онд их байна. За хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн тоог статистикийн хилцээс жил бүр гаргадаг. 2016 онд гаргасан хүн ам ажил эрхлэгчдийн төвшөнд авч үзвэл 33133 хүн ажил хөдөлмөр эрхэлж байна. 2017 оны тоо мэдээлэл хараахан гараагүй байна. За гэсэн ч жилээс жилд энэ тоо буурах хандлагатай юм. Харин 2017 оны эхний 6 дугаар сарын дүн мэдээллээр за манай аймгийн 12552 иргэн 102 тэрбум төгрөгийн цалингийн зээлтэй байна. 2015 онд манай аймагт 58 үйлдвэр ашиглалтанд ороход ажил эрхэлж байгаа хүмүүсийн тоо өссөн бол одоо буурч байна. За эдгээр мэдээллээс харахад ажил эрхэлж байгаа хүмүүсийн тал нь цалингийн зээлтэй байгаа юм. Цалингийн зээл дээр жишээ нь гэхэд манайхаас 2017 оны 6 сард гаргасан судалгаагаар нийт 12552 хүний 102 тэрбум төгрөгийн цалингийн зээл үлдэгдэл байсан. Эдгээр зээл нь болохоор ерөнхийдөө цалингийн зээл нэг хэвийн юм шиг харагдаад байдаг мөртлөө хүмүүс бол ерөнхийдөө цалингийн зээлийг дандаа давтамжтайгаар авдаг. Тэгэхээр ерөнхийдөө нэг ерөнхийдөө хүн хэрэгцээ нь гараад мөнгөгүй болоод ирэхээр дахиад давтаад нэмээ авчдаг. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө цалингийн зээл ерөөсө чанаргүй дэж харагддаг. Хэвийн юм шиг харагдаад байдаг. Орхон аймагт өнөөдрийн байдлаар 7 банкны 39 салбар үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр банкудаар нийт 32949 иргэн цалин тэтгэвэр бизнес эрхлэх зорилгоор 257.6 тэрбум төгрөгийн зээл авчээ. Үүнээс 4.9 тэрбум төгрөгийн зээл чанаргүйдсэн. За хэвчлэн бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллага чанаргүйд шилжжээ. Энэ нь өмнөх оны мөн үеэс 20% буюу 97.2 сая төгрөгөөр өссөн үзүүлэлт байгаа юм. Чанаргүй зээл ингээ өсөд байхаар эргэн үеийнхээ хувьд бол жишээ нь аж ахуйн нэгжийн хувьд зээлдэгчийн хувьд бол энэ мэдээж нэлээд сөрөг үр дагавартай. Манайхаас нөгөө зээлийн мэдээллийн сангаа одоо сүүлийн үед хүмүүс их мэддэг болсон байгаа. Зээлийн мэдээллийн санд тэр хүний зээл нь ингээ муудаад чанаргүй зээл ингээ ороо бүртгэжчихээр дараагийн зээл авах үйл ажиллагаанд нь сөргөөр нөлөөлнө. Банк тэр хүнд итгэх итгэлээ алдна. Нэг ёсны тэр хүн зээлийн гэрээгээр хүлээсэн санхүүгийнхаа сахилга баатыг ерөнхийдөө алдсан гэсэн үг. Тэгэхээр тэр хүнд зээл олохгүй гэсэн банкуд. Эдийн засгийн хямрал, үйлдвэрлэл эрхлэх нөхцөл боломж хязгаарлагдан аж ахуйн нэгж байгууллага хаагдан ажилгүйдэл нэмэгдэж байгаагаас үүдэн чанаргүй зээлийн хувь өсөд байна. Чанаргүй зээл өснөөр тухайн иргэн чанаргүй зээлдэгчид шилжин дахин зээл авахд нөлөөлнө. За арай арилжааны банкудад эрсдлийн сан үүсч ашиггүй ажиллах нь нэмэгддэг байна. За өнгөрч буй 7 хоногт бас Орхон аймгийн хэмжээнд болж өнгөрсөн томоохон үйл явдлын нэг бол за айлгтаа тэмцэх газрын ажлын хэсэг орон нутагт ажилласан энэ үйл явдлаа. За орон нутагт ажиллахдаа Орхон аймагт ажиллах ажлын хэсгийг байгуулсан юм а. За энэ ямар ажлын хэсэг вэ гэхээр Орхон аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх
ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дэргэд ажиллах, за авилгаас урьдчилан сэргийлэх олон нийтийн дэд зөвлөлийг бол байгуулсан байгаа. За энэхүү олон нийтийн дэд зөвлөлийг 3 хүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан бөгөөд за сонгон шалгаруултыг маш өндөр шалгууртаагаар зохион байгуулж за 3 хүнийг шалгаруулсан байгаа. За үүнтэй холбоотойгоор за Орхон аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл болоод за олон нийтийн зөвлөл за мөн авилгатай тэмцэх газрууд хоорондоо за гурвалсан гэрээг байгуулсан. Энэхүү мэдээллийг та бүхэнд хүргэсэн байгаа. За энэ олон нийтийн дэд зөвлөлийг зохион байгуулснаар Монгол Улсын үндсэн хууль, за гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх хууль, за авилгын эсрэг хууль, за мөн нийтийн албанд болон хувийн эрх ашигыг зохицуулах, за ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх тухай бусад хууль тогтоомжуудыг энэхүү дэд зөвлөл маань дагаж мөрдөж, за авилгын эсрэг зарим хууль тогтоомж дээр за төрийн байгууллагууд дээр хяналт тавих ийм бас чиг үүрэгтэйгээр ажиллах юм а. За мөн хууль тогтоомжийг сурчлан таниулах, ухаалаг сурчлагаа хийх бас ийм ажлуудыг хариуцж байгаа юм а. За энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ үү. Авилгатай тэмцэх газрын ажлын хэсэг орон нутгуудад ажиллаж, за авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилттэй газар дээр нь танилцж байгаа. За энэ удаад Орхон аймагт ажиллаж байна. Ажлын хэсэг аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дэргэд ажиллах, авилгаас урьдчилан сэргийлэх олон нийтийн дэд зөвлөлийн гишүүдийг сонгон шалгаруулж, за гурвалсан гэрээг байгуулсан юм а. Аймаг тус бүрд байгуулагдсан олон нийтийн дэд зөвлөл нь авилгаас урьдчилан сэргийлэх, соён гэгээрүүлэх үйл ажиллагаанд иргэд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх, тэдний идэх санаачлагыг өрнүүлэх, дэмжих зорилготойгоор төрийн байгууллагын үйл ажиллагаа, албан тушаалтны ёс зүйд хяналт тавих зорилгыг хэрэгжүүлэн ажиллана. За энэхүү үйл ажиллагаанд Монгол Улсын үндсэн хууль, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх хууль, авилгын эсрэг хууль, нийтийн албанд болон хувийн эрх ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх тухай бусад холбогдох хууль тогтоомжийг баримтлан ажиллана. Иргэдийг бол авилгаас урьдчилан сэргийлэх энэ соён гэгэрүүлэх ажлыг хийн. За дээрэс нь бол тодорхой хэмжээнд хяналт тавина. За хуулийн байгууллагын нууцаас бусад зүйлээр бол хяналт тавих. За энэ дээр бол мэдээж хамгийн гол зорилго нь тэр шүү дээ. Иргэдээ авилгаас олон дэ байлгах энэс соён гэгэрүүлэх урьдчилан сэргийлэх чиглэлээр ийм ажлыг хийхээр байгаа. Тэр нь тэгээд авилгын эсрэг хүн суртал бүхэл иргэдийнхээ сайн сайхны төлөө бид гурвал хамтарч ажиллана төрөлцөгтэйгээ тус агентлаг газруудтайгаа хамтарч ажиллана гэж сэтгэл өндөр байна. За миний хувьд бол яг хуулийн байгууллагаас ил иргэний байгууллагаар 12 жил ажиллаж байгаа. Олон улсын хүмүүнлэгийн хөтөлбөр өөрөөр хэлбэл гэр бүлийн хүч хэрхлэлээс урьдчилан сэргийлэх төсөл дээр бол 8 жил ажилласан. Дараа нь бол манай Эрдэнэ хүмүүний эвлэл төрөмс байгууллага маань бол 2009 онд байгуулагдаад 8 жил болж байгаа. Энд бол хүний эрхийг сурталчлах, хүндэгцэн эрхийг сэргийлэх тал дээр олон нийтэд орон нутагтаа иргэдийн дунд нөлөөллийн ажиллагаа, сургалт сурталчлагын ажлын төлөвлөгөө хийсэн. Авилгаас урьдчилан сэргийлэх олон нийтийн дэд зөвлөлийг авилгатай тэмцэх газраас санхүүжүүлэн цалинжуулах бөгөөд аймагаас бусад боломж нөхцөлийг бүрдүүл өгөх үүргийг хүлээж байгаамаа. За авилгатай тэмцэх газрын аюулгүй байдал, хяналт шалгалт, нууцын албаны дарга, ахлах комиссар төгөлдрөөр ахлуулсан ажлын хэсэг Орхон аймагт ажиллах үеэрээ за тус аймгийн төрийн байгууллагуудын авилгын эсрэг хууль тогтоомжийн хэрэгжилтийг газар дээр нь шалган, за туслах авилгын нөхцөл байдлыг тодорхойлж, авилгаас урьдчилан сэргийлэх олон нийтийн дэд зөвлөлийг байгуулан ажиллалаа. За Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг төвийн бүсийн томоохон хэмжээний бүсийн онцлогоо эмчилгээний төв бол манай Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг байгаа. За тэгвэл энэхүү төв эмнэлэг нь за энэтхэгийн протез эмнэлэгтэй хамтран ажиллах боломжтой боллоо гэсэн мэдээллийг бас бэлтгэн хүргэсэн байгаа. Тэгэхээр сэтгүүлч ганц олонтой дахин холбогдож байна. Тэгэхээр яг энэхүү эмнэлэгтэй хамтран ажилласнаар бол манай аймагт бол эргэтэн шилжүүлэх мис заслыг бол хөнгөлөлтөө үнээр хийх юм боломж бүрдэнэ гэж байгаа. За мөн хоёр улсын ялангуяа бүсийн онцлогоо эмчилгээний төв за энэхүү протез эмнэлгийн эмчнэр бол харилцан туршлага солилцож зөвлөгөө өгөх юм үйл ажиллагаас явагдах боломжтой болж байгаа гэж байна шүү дээ. Тэгэхээр яг ямар эмчнэр чиглэлийн эмчнэртэй хамтран ажиллах уу? Энэхүү үйл ажиллагаа яг албан ёсоор баталгаажсан уу? Эсвэл гэрээ хэлэлцээрийн шатанд явагдаж байгаа юм уу? Энэхүү мэдээллийг өгөөч.
За энэтхэгийн Fortis эмнэлгийн хувьд гэх юм бол нийслэл дээлийн хотод байрладаг. За игнэндээ 54 эмнэлгийг нэгтгэсэн. За салбарын үйл ажиллагааг явуулдаг томоохон эмнэлэг байгаа. За манай аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвтэй хамтарснаар за чиглэлийн эмч нартай хамтран ажиллах боломжтой гэсэн мэдээллийг хүргээд байгаа. За өнгөрсөн хугацаанд гэх юм бол нийтдээ Монгол улсаас 200 иргэн яг энэ Fortis эмнэлэг дээр очиж эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээ авсан байгаа. За ихэвчлэн элэг шилжүүлэн суулгах мэс заслыг тус эмнэлгийг зорж байгаа одоо Монгол иргэд маань хийлэгдэм байна. За дэлхийн зах зээл дээр гэх юм бол 200-аас 300 сая төгрөгийн өртөгтэй. За энэхүү хагалгааг за энэ Fortis эмнэлэгтэй хамтран ажилласнаар 60-аас 70 сая төгрөгөнд бас хийх боломжтой. За гэхдээ одоогоор бол ямар нэгэн гэрээ хилцээр хийгдээгүй байгаа. Зөвхөн зөвшөөрлөлийн шатанд явж байгаа гэсэн үг. Тэгэхээр он гарснаар за гэрээ хилцээр хийгдснээр дээрх хоёр салбарт хамтран ажиллах за ирэх боломж нь үүсэх юм. За баярлалаа. Орхон аймагт эрэгтэй шилжүүлэх мэс засал хийгддэггүй. Ихэвчлэн Улаанбаатар хот болон өөр гадны оронд энэ төрлийн хагалгааг хийдэг. За гэсэн ч дэлхийн зах зээл дээр энэ төрлийн хагалгааны өртгөн 200 гаруй сая төгрөг байдаг нь эргээд тэр бүр хагалгаа хийх боломж бүрдэхгүй байх шалтгаан болдог. За тэгвэл нэн тэргуунд энэ тал дээр бүсийн онцлогоо эмчилгээний төв за хамтран ажиллах байгууллагуудаа харилцаа холбоо тогтоох шаардлагатай. Бүсийн онцлогоо эмчилгээний төв нь энэтхэгийн Fortis эмнэлэгтэй хамтран ажиллах талаар уулзалт зохион байгууллаа. За уулзалтаар үндсэн 2 чиглэлд хамтран ажиллах эхний ээлжийн хэлэлцээрийг хэлэлцлээ. Үүнд бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмч нарыг сургах, дадлагжуулах, за энэтхэг улсын эмч нар бүсийн онцлогоо эмчилгээний төвд ажиллаж практик зөвлөгөө мэдээлэл өгөх багтаж байна. За мөн эрэгтэй шилжүүлэх мэс заслын хөнгөлөлтөд үнээр хийх талаар хамтран ажиллах боломж бий эсэх талаар ярилцаж байна. Хэрвээ гэрээ хилцэл хийгдвэл энэ төрлийн мэс заслыг 60-аас 70 сая төгрөгт багтаан хийх боломж бүрдэх юм. Нэгдүгürt нь одоо эмч мэргэжнүүдэд сургах. За орон нутагт нь одоо энэтхэг улстай ирж сургах. За мөн энэтхгээс манад эмчнэр ирж ажиллаж ажлын байранд ирэх дадлаг сургалтыг хийж өгөх. Нэг асуудал байна. Хоёрдугаар асуудал нь бол Эрдэнэ хотод одоо энэ Fortis эмнэлэгт эмчлүүлэх шаардлага гарч байгаа. Тэгээ ихэнх тохиолдолд одоо эрдэнэ шилжүүлэх хагалгаа хийх иргэдийг одоо дэлхийн одоо жишгт нийцсэн тэр зардлаас хамаагүй хямд үнээр эмчлүүлэхээр ингэж харилцсан ярилцаж тохирч байна анхны хэдлэг. Гэхдээ одоо яг аль биесний гэрээ бол байгуулагддаг байна. За хон гараад энэ аль биесний хамтан ажиллагааны гэрээ бол байгуулагдана. Мэдээж хэрэг одоо энэ дээр бол ганцхан иргэдийн байгууллага гэрээнд үзүүлэлт зогсохгүй манай орон нутаг нэг бодлого хэлцэх юм бол энэ дээр бас энэ гэрээнд бол илүү төлөв оролцоо хаа гэж ингэж байна. Өнгөрсөн хугацаанд энэтхэг улсын тус эмнэлэгт за Монголоос 200 хүн очиж эмчилгээ хийлгэжээ. Ихэвчлэн элэг шилжүүлэн суулгах мэс засал хийлгэхээр тус эмнэлгийг иргэд зордог. Тус эмнэлэг нь нийслэл дээлийн хоттой байдаг бөгөөд 54 эмнэлэг бүрэлдэхүүнд нь багтаж төрөл бүр эмчилгээ хийдэг томоохон эмнэлэг юм. We are from Fortis Hospital, New Delhi, India. We are here to Миний гол зорилго болохоор бид нэр Fortis гэдэг эмнэлгийн эмнэлгээс ирсэн төлөөлөгчд бидний бас гол зорилго нь болохоор одоо нийтний сайхан дипломат харилцааг эрүүл мэндийнхээ салбарын хүрээнд бас хөгжүүлээд одоо орон нутгийнхаа эмч эмнэлгийн мэргэжилтнүүдийг туршлагаас хуваалцах мэдлэг дэвшлүүлэх энэ тал дээр хамтран ажиллах цаашдаа одоо орон нутагт ирээд одоо орон нутагт байгаа өвчтнүүд тэр хүмүүст үзлэг зөвлөгөө өгөх тийм ажлыг зохион болгох зорилгоор ирсэн. Тус эмнэлгийн Улаанбаатар хот дахь салбар төвөөс за энэ сарын 28-29-ний өдрүүдэд Улаанбаатар хотод үзлэг онцлогоо зөвлөгөө мэдээлэл иргэдэд хүргэнэ. Энэ үеэр Fortis эмнэлгийн бөөрийн мэс засал, уролог, эмэгтэйчүүдийн чиглэлийн эмч нар иргэдэд үйлчилгээ үзүүлнэ. 28-нд Улаанбаатар хотын интермед, 29-нд 1-р эмнэлэг тус ажиллана. Тиймээс иргэд энэ үеэр энэтхэгийн Fortis эмнэлгийн эмч нараас зөвлөгөө мэдээлэл авах боломжтой. За үүнд хамрагдахын тулд эхлээд бүсийн онцлогоо эмчилгээний төвийн чиглэл хариуцсан эмч нартайгаа уулзаж үзлэг шинжилгээ бичиг баримтаа бэлдэх хэрэгтэй юм. 7 хоног тойм мэдээллийн хөтөлбөр өнгөрсөн 7 хоногт Орхон аймгийн эмчинд болж өнгөрсөн зарим үйл явдлын мэдээллийг хураангуйлан хүргэж байна. Итгэмжлэгээр тэтгэврээ өгчдөөс зөвшөөрлөг үз давхар шаарддаг болжээ. Өсвөр насны хүүхэд нэгээс илүү цаг гарч хөвчээр дуу сонсох нь дүлээр хэрстэл үүсгдэг. Анх удаа Орхон аймгаас нэмэгдсэн үрдгийн албан татварын урамшууллаас 20 сая төгрөг хожлоо. Хүүхдийн эрх хамгийн их зөрчигдөж хохирогч болж байгаа шалтгаан нь ахуйн хүрээний архиталт. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийг инновацийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжоор хангана. Давтамжны давхцлаас үүдэн телевизийн сувгийн гаралт мууджээ.
Үзэгч та бүхэнд Орхон аймагт өнгөрсөн 7 хоногт болж өнгөрсөн зарим томоохон үйл явдлын мэдээллүүдийг тойм мэдээллийн хөтөлбөр онцлон хүргэлээ. За мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цагаагаар мэдээг хүлээн авч үзнэ үү? За тойм мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлч Саран Чимэг, сэтгүүлч Ганц Олмон нар хамтран хүргэлээ. Баярлалаа, баяртай үзэгчтэй.